Хваг мэдээлэл ирүүлж байна. Прокурорууд нэг өдрийн цалингаа коронавирусын халдвараас үрдэлсэн сэргийлэх ажилд хандивлаж байна. Төрийн ордноос манай сурвалжлагч Үүлэн Солонго мэдээлж байна. Монголын мэдээс ог төрийн ордноос холбогдож байна. Тэгэхээр өнөөдөр төрийн байгууллагуудыг түүчэлж прокурорууд за нэг өдрийн цалингаа коронавирусын эрсдлээс үрдчлэн сэргийлэх энэ ажилд зориулахаар болсон гэдгээ илэрхийлж байна. За өнөөдөр шадарсаа тэдний хүлэн авч уулзлаа. За цаашдаа бол энэ хандивлаж байгаа одоо нэг өдрийн цалинг бол тусгай сан байгуулж хийн. За энэ сангаас санд бүрдсэн одоо энэ мөнгөөр бол мэдээж энэ онцгой нөхцөл байдалд ажиллаж байгаа ийм жимлэгийн ажилтнуудын хамгаалах хэрэгсэл, ийм бэлтгэлийн нөөцийг бүрдүүлэхэд зарцуулна гэдгийг шадарсаад улсын онцгой комиссын дарга их төвшин илэрхийлж байна. За цаашдаа бас хэрхэн юун зарцуулсныг бол эргэж тайлагнана гэдгийг илэрхийлж байна. За өнөөдөр хэдийгээр Монгол улсад коронавирусын халдвар илрээгүй байгаа ч гэсэн маш өндөр эрсдэлтэй гэсэн ийм нөхцөл байдалтай байна. За дэлхийн маш олон оронд одоо халдвар хурдцтай дарахж байгаа учраас эргээд за сонор сэрэмжээ алдаж болохгүй юмаа гэсэн ийм тайлбарыг шадарсаад илэрхийлсэн юм. Ингээд дараах яриаг үзүүлье. Шинэ COVID-19 вирусын эсрэг улсын онцгой комиссын зүгээс одоо өдөр шөнөгүй ажиллаж энэ өвчнө Монгол улсад тархахгүй байхад чиглэсэн арга хэмжээ авч байгаатай холбогдуулж за прокуроруудын санаачилгаар за нийт одоо прокурорын байгууллагын прокуроруудаас нэг өдрийн цалингаа энэ хүү одоо вирусын эсрэг үйл ажиллагааг дэмжих зорилгоор бол хандлуулж байгааг одоо аль вэ сар онцгой байдлын комиссын хүрээнд мэдээдэж гэж бидэрсэн юм аа. Монгол улсын засгийн газар улсын ерөнхий улсын онцгой комиссаас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээг дэмжиж та бүхэн ингээд түгчэлж нэг өдрийнхэн цалинг хандлуулж байгаа бодлоо улсын онцгой комиссын зүгээс одоо талархал илэрхийлье. Баяр хүргэе. За үнэхээр одоо энэ бол энэ цагийн хамгийн том асуудал боллоо. Хамгийн их төгшөөртэй асуудал болж байна. Одоо өчигдөр гэхэд дэлхийн 33 улсад халдварлаа гэж хэлсэн бол өнөөглөөний мэдээгээр 40 нилийн гараа явчихлаа. 44 болчоо да 44 45 болоо явчихлаа. Тэгэхээр ерөөсөө энэ дэлхийн улсууд бол маш их хурдцтайгаар тархаж бүгд найрамдах Солонгос улсад өчигдөр чинь 1100 гэжсэн бол 1100 за 36 тэр чинь өглөө оройны тоо өөрөөр болоод байгаа л да. Өнөөдөр 1596 болоод ингэ явчих чинь. Өчигдөр оройны 17 цагаас хойш хэл бүгд найрамдах Солонгос улсад за 375-аар гэж өглөөний мэдээг орж ирчихсэн. Ингээл нэмэгдэж чинь. Тэрний өмнө бол нэг өдөр 156-аар 136-аар өслөө гэжсэн бол одоо 378 гараад ингэ явчихжээ. Тэгэхээр энэ бол одоо маш төгшөөртэй байна. Ийм учраас Монгол улсын засгийн газар улсын онцгой комисс энэ тахал шиг тарж байгаа хорт вирусыг Монгол улсад яаж оруулахгүй байх вэ? Иргэдээ яаж одоо хамгаалах вэ? Болзошгүй аюулаас яаж урьдчилан сэргийлэх вэ гэдэг чиглэлээр одоо арга хэмжээ авчин. Хамгийн гол нь одоо энэ хөл хөдөлгөөнийг аль болохоор хязгаарлах, хориглох ийм арга хэмжээ авчин. За 1-р сарын 10-наас хойш яг энэ чиглэлээр ингээд ажиллаа. Одоогийн хүртэл Монгол улсад коронавирусын халдвар илрээгүй байна. Энэ бол яг ингээд төр засгаас 1-р арга хэмжээ авч байна. 2-р Монгол улсын иргэд маань их сайхан дэмжиж байна. Олон нийт дэмжиж байна. Төрийн бус байгууллагууд дэмжиж байна. Ингээд хүчээ хамтгаж ажилласны үр дүн гэж бодож байна. Гэхдээ тайвшрах болоогүй. Тайвшрах бол өчүүхэн ч тайвшрах бол болоогүй байна. Ягаад гэвэл энэ дэлхийн улс орнуудад энэ яаж тархаж байгааг бид нэ бүгдээрээ мэдчихнэ. Тийм учраас улсын онцгой комисс энэ авч байгаа арга хэмжээгээ улам бүр чамбаруулж арга хэмжээгээ авч өргөжүүлж ажиллах болно. Энд одоо хамгийн гол зүйл бол иргэд, олон нийт, за төрийн болон төрийн бус байгууллага ер нь бүх одоо бүх нийтийн хүчийг хамтдгаж ингэж ажиллах явдал одоо чухал байна. Та бүхэн сая харсан баха цагаан сарыг тэмдэглэхгүй байх ийм шийдвэр гарсан. Дараа нь одоо энэ цагаан сарын өдрүүдэд Улаанбаатараас аймагуудаас Улаанбаатар руу зорчихгүй байх тийм ээ. Олон улсын нислэгүүдийг одоо төр хугацаагаар зогсоох ийм шийдвэрүүдийг гаргасан. Ард иргэд бол маш сайхан хүлээж авчихын. Тэр цагаан сарын өдрүүд ихэд одоо ямар их дэг журамтай байсныг бид бүгд тэрэ харсан.
За энэ үеэр Улсын онцгой комиссийн дарга цагийн асуудалтай холбогдуулж мэдээлсэн. За тодорхой хамбал Монгол Улсын ерөнхийлөгч Баталгаа өнөөдөр бүгд найрамдах хятад ард улсад айлчлана гэсэн ийм мэдээлэл албан ёсоор гарсан. За өнөөдөр яг Улсын онцгой комиссийн даргаас бол одоо энэ айлчлалын бүрэлдэхүүн багцсан хүмүүс бол зөвшөөрлөө авсан. За эргэж ирэхэд нь бол 14 хоног бол тусгаарлана гэдгийг Улсын онцгой комиссийн дарга илэрхийлсэн. За үзэгч та бүхэн би төрийн ордонд олж байгаа цагийн асуудалтай холбоотой мэдээллийг цаг алдалгүй хүргэх болно. Мэдээллийг үүлэн салан вончин цогцолноор дамжууллаа. Баярлалаа. Өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт